За. Нөгөө mic ашиглаад ингэ тавья та. За. За, би сүүлийн хэдэн хоногтой бичлэг дээрээ баахан Grow Garden, Blox Fruit-ийн бичлэгүүдийг би оруулах хэрэгтэй байна. Гэхдээ би Grow Garden дээр шууд Grow ал дарж болохгүй шүү зөө. Яагаад гэвэл миний Robux 5 Robux байгаа. Өчигдөр уг нь 80 Robux авсан. Тэрнгээр болохоор нөгөө Blox Fruit дээрээ Perm spin авцсан. Spin авцсан. Тэгээл байж гин. Тэгээд маргааш юм уу, нөгөөдөр эсвэл data байхгүй бол дараад нь орно заяа. Орно. Гэхдээ би ямар бичлэг хийж байгаа вэ гэхээр Elephant Ear. Elephant Ear. Яа. Brainrot-аас авна. Тэгээ Brainrot-аас тэр бичлэгэн дээр олж чадахгүй бол part 2 дээр олно. Тэгээ part 2 дээр олж чадахгүй бол 3 3 4 5 6 гээл явна да. За. Bye.